За за энэ цогт хэрэл гişüüний асуулганд хариулж байгаа. Тэгээд би за их тодорхой юм асууя. Нэгдүгээрт ямар ямар үзүүлэлт нь энэ мэдлэн гэдэг юм төлснөөс хойшоо ямар үзүүлэлтүүд хэвэн байх ёстой хэмжээнээс их болчиход байгаа юм бэ? Азот, хөхөр, тоосонцор. За яг энэ гурав дээр хэлчихээрэй. Би тэр гурвыг л гэж ойлгоод байгаа. Хоёр дугаарт нь Тэмэн дээр маны гар зэгж одоо энэ хин даваа сэрэг хилдэ. Танах энэ хоёр үйлдвэр хідэн тэрүүн төргөөр боссөн. Өнөөдөр би сая орж ирэх замда өөрөөс чи асуухаар 880 тэрбумын өртөө нэг их 80 өртөө тэгээ бас хідэн тэрүүмээр босчихэд байгаа юм үйлдвэр. За энэ дээр нэг тодорхой тоо хэлээд өгөөч. Гурав дугаарт нь чойжо сайд хэлэх юм болов энэ үйл яг юу төлөх юм бэ? Маш тодорхой хэлээд өгөөч. Маш тодорхой гэр хороолд яг ийм ийм төлнө гэж хэлээд. Дөрөвдүгээрт нь та энэ эрүүл мэндийн хэлийт гэж утаа буурах юм уу? Энэ жил энэ үйл буурах юм уу, буурахгүй юм уу? Яг хариулт яг тодорхой хэл буурна буурахгүй. Ийм нэг хэдэн асуулт хариулээд Батэрд наварга та дахиад нэг юм би ер нь энэ хэл хатуудаа үзэх гэж байгаа шээ энэ үйлжинг 12 оны 9 сарын 30-нд Хагас Коксын 210 мянган тооны үйлдвэр ашиглалтанд орох ёстой. Очоож нэмэ хариулчих. Тэр 2 дугаар цахилгаан станцын хашаан дотор барьсныг сав байшин хэний мэдэлд байна? Тэрнийг дуудлага худалдаагаар худалт гэж манай засаг шийдсэн. Яг гэвэл 17 төрөм төгрөг авчаад 210 мянган тоон Хагас Кокс хийнэ гэж чадаагүй байхгүй. Тэр энэ засгийн газраа тогтоолыг аваад ирсэн. Тэрнийг дуудлага худалдаагаар худалт 2 дугаарт нь шал буруу юм хэлсэн. Дулааны цахилгаан станцын 2-1 5-р зуухыг нь аваачаад өөрчлөлт хагас кокс үйлдвэрлэсэн чадаагүй. Тэрний буцааж хэвэнд нь оруулах гэдэг манай засгийн газрын тогтоол байгаа. 3-р дээр 17 төрөнд төргөө буцааж төл гэсэн. Энэ хэрнээ эзэн байна уу? Энэ хин хэрэг. Энэ 4 сард манай 5 сард гаргасан юм байлаа. 11 сард нь утаа ихшгээс өмнө намайг огцруулсан шүү дээ. Тэгээд таны түүх ярих гэж байгаа бол энийг хэлнэ. Түүс баг нуурын нөөц төлөд ирсэн юм бол байхгүй шүү дээ. Харин магнуурын нүүрсийг чинь магнуур дээр шигшиж авчирж хагаад бүхэлдний нүүрсийг авчирад одоо түлжээсэн. За ер нь тэгээд энэ хараа эрүүл мэндийнхний хилчих. Өмнөх юмнаас ямар ямар үзүүлэлтүүд нэмэгдчихэд байгаа юм. Би бол шууд танарт нэг хар хилчий. Би бас олон хүнд үйлч. Ерөөс хөхөр чинь ихсчээд байна. Хордоод байна. Хүмүүс үхээд байна. Энэ үйл одоо энэ хүүхдүүдэд яах юм гэж би асуусан шүү. Ингээл одоо машиныхаа утаа хөхрийнхаа хурдтанд одоо дуусах юм энэ улсаар. За надад энд нэг хариулчихаар би нэмээд. За. За ингээд ажлын хэсгүүд хэсгэс болсон мэрэгжлийн хүмүүст нь хариулдараа. За чойжлсруулсан сайд эхэнд хариулах юм сүлд нэмээ. Төсөлд хариулчих. За ажлын хэсгийн гишүүд хариулъя. Ажлын хэсгийн 88 дугаар микрофоныг өгье. Тэр ялхам тушаалаа хэлээд асуулт хариулдараа. Тримент цагур авсны шинжилгээний газраас оюун жаргал. Манайх яг энэ хяналт мониторингийн хийдэг байгаа. Улаанбаатар хотын хэмжээний 18 автомат станц дээр. За түрүүний хэлсэнчлээ яг дөрвөн үзүүлэлтээр нь тоосон цэрийг PM2.5 тоосон цэр 2016 онтой харьцуулахад 58% буурсан байна. За PM10 тоосон цэр 60 орчим хувиар буурсан байна. За хөхөр олох дээр харин 2 дахин нэмэгдсэн. За азот болох дээр яг хэвэн хэмжээндээ орчим. За 38-аас 39 байсан бол 40 орчимдаа байгаа. Тэгэхээр хөхөр дээр нэг өөрчлөлт байхгүй. Тоосон цэр бол буурсан. Би хөхөрг нь азот дээр өөрчлөлт байхгүй. Хөхөр бол нэмэгдсэн. Нөгөө хоёр нь бол буурсан байгаа. За тэрийг бол бус дүнүүд ярих байхаа. За ажлын хэсгийн 86 дугаар микрофоныг өгье. 86 яа тээ. 86 84 юм уу? За, ажлын хэсэг 86 дугаар микрофон агаагээ. За. За, нийгмийн эрүүл мэндийн үндэсний төвийн захирал Өнөр Сайхан байна. За, 25-аас дээш насны хүн амын цусны даралт өгсөлт өвчнээ шалтгаан өнгөрсөн энэ 18-19 оны түүхэн нүрс сэргэлжсэн үеийнхийг бодох.
борсон үзүүлэлттэй байгаа. Хүн амын зүрхний шигдэс өвчнөө нас баралтын шалтгаан бөм энэ өмнөх 22 онд 1-р сард хамгийн өндөр байдаг байсан бол өмнөх онтой харьцуулахад бүх саруудад борсон үзүүлэлттэй байна. 25-аас дээш насны хүн амын уушгины архаг бүгдлэрлтийн шалтгаан нас баралтын тохиолдолд өндөр хэвээрээ байна. Хэвийн одоо борсон үзүүлэлттэй байна. За уугаас үзэхэд бол бид нар 25-аас дээш насны хүн амын уушгины хавдрын шалтгаан нас баралт бол хэвэн байна, өндөр хэвээр байна гэсэн энэ дөрвөн үзүүлэлттэй холбоотой өвчлөлүүдийн хоорондын харилцан хамаарлыг гаргасан. За угаарын хээ яагаад ингээ өндөр угаарын хэд өртөлт өндөр байна гэхээр энэ бол нүүрсний чанарын асуудалтай бол хамааралгүй байна, хэрэглээтэй холбоотой байна гэдэг бол судалгааны дүнгууд бол гарч байгаа. Яагаад гэвэл налахад хэрэгэлсэн 8,000 хүн амтай хүн хатад хэрэгэд 45 тохиолдол бүртгэгдэж байгаа. Тэнд бол угаарын хээ мэдрэгчиг маш сайн байрлуулж авах хараг хэмжээг сайн авсан учраас энэ дээр угаарын хин хордлого бол бүртгэлийн та багаага Улаанбаатар хотод ялангуяа сонгон айрхан дүүрэгт бол их хэмжээний хордлого угаарын хин хордлогод бүртгэгдэт байгаа нь хэрэглээтэй буюу яндангийн зуухны битүүмжлэл тэр яндангка хөлөөгөө сольт гин гэсэн ийм шалтгаанууд бол гарч ирж байгаа. За өөр нэмж хэлүүлэх юм байна. За чойжлсрын сайд тавилчээ. Цогтгэрл гүшүүний асуултанд нөхөд хариулчихъя. Цогтгэрл гүшүүн аа юу? 2019 оноос өмнө яг үнэндээ бол угаарч ашиг хүмүүсийг ингэж тооцоолж олон нийтийн анхааралд өртөж байгаагүй юм байна. Одоо ингээд энэ орчны бохирдлыг бууруулах үндэсний хороон дээр ирээд энэ асуудлаар ингээд сонирхоод үчгэр. Одоо бол сүүлийн жилүүд 19 оноос хойш нэлээд угаарч байгаа хүмүүсийн тоо бууж байгаа гэдэг ийм мэдээлэл өгд юм байна лээ. За хоёр дагарт одоо та өөрөө мэдж байгаа хэрвээ нэг ипотекийн зээлд зарцуулсан бол 150 сая төгрөгөөр 60,000 айлдал өгөх байсан мөнгө л дөө 940 төгрөг гэдэг маань 150 сая төгрөгөөр 60,000 айлдал өгөх ипотекийн зээлийг хэмжих гэсэн. Зээлийн хэмжээ гэдэг чинь шүү дээ. Зээл болгоод өгсөн бол тэгэхээр тэр 50-60 мянга гэдэг бол худалдаа. Тийм үржигдэх чадвар манай эдийн засагт байхгүй. Тэгэхээр магадгүй тэр 220 мянга гэр оролтын айл маань 214 мянга л болох байсан байгаа байхгүй. За, Алтан үеийн гишүүний асуултанд хариулъя. Энэ үйл эдлэнгээр үйлдвэрлсэн шахмал төлөвлөнө. Урд нь үйлдвэрлжүүлж байсан мэдлэгээр үйлдвэрлсэн шахмал төлөвлөнө. За утаа буурах тухай яг асуудал дээр бол өнгөрсөн жилдээ харьцуулахад буух уу гэдэг бол урдчлан хэлэх болцоог байна. За Атуугийн гүшүүн